Бусдаа ганц сэргийн цэслийн үйлчлэгээ явуулдаг 10 дугаар цэцэрлэг нь өнөр бүлтүүдээр 4-р жилдээ цолгож байна. 120 хүүхдэд сэргийн цэслийн үйлчлэгээ явуулдаг тус цэцэрлэг нь 1998 оноос эхлэн тархины саадчилтад хүүхдүүдийг авдаг уснаас хойш өнөөдрийг хүртэл энэ чиглэлээр үйл ажиллагаа явуулж байгаа цорын ганц улсын цэцэрлэг юм а. Таны харж байгаа энэ нэмэгтэйг оюун чим гэдэг хариу нэхэлгүй эдгээр хүүхдүүдтэй хувь заяагаа холбоод 20 гаруй жилийн ардаа оргисон түүний хувьд ажил мэргэжлэрээ бархдаг нэг. Бид нар бол бахарддаг. Үнэхээр яг хүний зэрэгтэй бас яг ийм хүмүүстэй тэгш боломж хөгжөөд үзий зэрэгтэй явж байгаа гэдэг бас бахарддаг юм аа. Багш минь хувьд бол тэг. Би одоо энэ байгууллагт 20 жил ажиллаж байна. Ийм хүмүүсттэй ажилдгаараа маш их бархатдаг. Яагаад гэвэл энэ хүмүүсд маань хичнээн одоо хөлд орохгүй мөсөлтөгч ирсэн гэлдээ хэдэн жилийн дараа тухайн хүмүүс сайхан хөлд ороод яваад тэг энэ бүхэн бас бидний нэг бахархал баяр юм даа гэж боддог. Энэ мэдрэлтэй их дуртай. Энд байгууллагата одоо 20 жил ажиллаж ийм хүмүүсттэй байнга ажиллаж байгаадаа маш их баяртай байдаг. Улсын хэмжээнд 30 гаруй мянган хөгжлийн бэрхшээлтэй хүүхдүүд бий. Үүн дотор дархины саадчилт давхар бэрхшээлгээд олон төрлөөдөг. Эдгээр хүүхдүүдэд сэргийн цэслийн эмчилгээ юу юунаас илүү чухал байдаг ба хэрэв эмчилгээг сайн хийвэл хүүхдүүд том болсон өнөө биеэ дагаад явах боломжтой болдог байна. Тиймээс тус цэцэрлэгийн багш ажилчид хүүхдүүд бүртээ тулж ажилладаг гэлээ. Мэдээж үрдүнд хөрн тохоо хөгт мэн чи ганцаар сэмчилгээ хийгээд чи давхар эцгийн оролцоомос чухал гэдэг үднээсээ бас энэ хөгтөд нь үрдүн хөрдөг. Ер нь ийм хөгтөд давах цэцэрлэг сургууль ер нь орчны байгаасаа л хүртээмжтэй байгаасаа л гэж одоо манай энэ юуний одоо агаарын бохирдлоос эхлээд ер нь ийм хөгт энэ сүүл үед их айгүй их гардаг болсон байна тий. Тэгэхээр бид манайх одоо ганцхан манайх 6 хүртэл нас сүргээл тэгэл цэцэрлэгийн юу яг төгсөөл яг гэрте байгаа хөгтөд өчнөө олон байна. Одоо манай сургуульд төгссөн одоо багшаа оронтой байна уу тийм байна уу багшаа гэдэг ингээд ярьж байгаа хөгтөд ч дүндөө байна. Тэгэхээр энэ цэцэрлэг сургууль нь цаашдаг маш хүртээмжтэй байгаасаа л гэж бодчихно. Сэргийн цэслийн үйлчлэгээ авах шаардлагатай байгаа олон хүүхэд манай улсад бий. Харамсалтай нь тэднийг тосоод авах газар хуруу дарам цөөхөн. 10 дугаар цэцэрлэгийн тухайд өнгөрсөн хугацаанд олон хүүхдийн ирээдүйг гэрэлтэй болгож мянган эцэг эхчүүдийг баярлуулсан байгууллага гэхэд болно. Тэдний хувьд өөрсдийн гэсэн байртай олчгүй өшөө олон хүүхдийг баярлуулах боломжтой болно гэсэн юм аа.